За тэгэхээр одоо бидний яг нөгөө стейк болон загас болон за юу гэдэг утсан, шарсан, хуурсан одоо бүх төрлийн тийм хоолнд одоо зохицсон. Бүр хамгийн гой зохицсон одоо хоёр ургамал бол нэг нь бол яхарахгүй роземари байдаг. За роземарийг одоо маш олон төрлийн одоо стейк, мах, гаха, дахиад шувуу, загас те одоо бүх төрөлд одоо фрешээр нэрлэдэг маш гоё байдаг. За мөн дээрээс нь одоо энэ ганга гэдэг үс байгаа. За энэ тайм буюу. За энэ хоёрын тэр англиан үнэр бол ерөөсөө ямар ч махыг бол маш гоё болгодог. Ямар ч одоо хоолнд зохицдог. Гэхдээ ерөнхийдөө шарсан хуурсан маханд бол их зохицдог. За тэгэхээр энэ хоёрыг бид нар одоо амталсан одоо масланда хийн. За цөцгийн тосонд. За тэгэхээр энэ хоёроо бид нар одоо юу гэдэг зөвхөн цөцгийн тосороо бид нар стейк шарж болно, котлет шарж болно, мах удаж болно, амталж болно, тэ жигнэж болно, бүгдийг нь хийж болно. За тэгэхээр энийгээ бид нар яах вэ гэхээр бид нар роземарийг мэдээж ойролцоогоор нэгээс 2 бүч тэ мэдээж голыг бол оруулахгүй бид нар ингээд дээрээс нь одоо татхад энэ навчрыг яг энэ навч одоо фреш ногоон байх хэрэгтэй. Энэ ногоон навч чи өөрөө одоо юу гэдэг фрешээрээ мэдээж хатаасан роземарийг бол зөндөө байдаг. А яг фрешээрээ тэр үнэр бол хизээж хатсан нь бол гүйцэхгүй маш гоё байдаг. За мөн амт байдаг. За тэр амтын ч бас гүйцэхгүй. Тэгэхээр бид нар одоо фрешээр энэ мань өөрөө ингээд хөргөшн дотор ойролцоогоор 7 хоног одоо амьдрах чадвартай. Тэрээс хойш одоо харлаад одоо өнгө зүс болон өнөр амт нь 40-50% буурдаг учраас яг энэ ногоон багт нь бид нар одоо яаж хадгалах вэ? Нэг бол одоо энэ дотор хадгална, а нэг бол хуурай хатааж хадгална. Тэгэхээр бид нар зэсгийн тоснд бол энийг ногоон нь бол мөнхийн мөнхөд бол хөлдөө хадгалж болох юм байна. За ингээд бид нар сайхан бүчүүдийг авчна. За ингээд роземарины үнэр бол амар гоё. Түрүүн би яг нэг нимбэгний хальс хийцэн одоос нимбэг хажуугаар нүүртээд өнөөдөр жингээ гоё анхлаа үнэртэй. За ингээд роземарин маань нэг иймэрхүү байхад бол бас хитрхи их байгаад хэрэггүй. Яг л бид нар 200 г одоо масланд хийж байгаа учраас. Яг л бид нар 200 г одоо цэцгэн төр хийж байгаа учраас нэг их байх шаардлага байхгүй. Эдгээр өөрсдөө маш одоо хурц үнэр амттай одоо ногоонууд учраас бид за одоо эднийхээ бид нар ганга өвсийнхаа тайм те энийгээ бас одоо болж өгөл голыг оруулахгүйгээр зөвхөн навчнууд энэ ч өөрөө нэг юм нарийнхаа юм бүчин дээр ингэ бондор ингэ нөгөө навчнууд цэцэгтэйгээ байдаг учраас бид нар дээрээс нь одоо ингэ зөөлхөнд татчлаар ингэ навчнууд нь бол авах гэж байгаа. За энийг бол хэрчих шаардлага байхгүй. Энийг бол тэр чигээр нь одоо шууд цэцгийн тосонд бол хийчих хэрэгтэй. За ингэ болж өгөл гоё голынх нь оруулахгүйгээр зөөлхөнд татаад ингэ салгаад хийчихвэл болно. За жоохон залхуураад 3-3-аар нь барьчихна. За тайм бол тэгээд одоо юу гэдгийг яг монголчууд ганга өвсийг юу гэж ярьдаг вүлээ? Үс толгойг одоо гялалзуулдаг, үсийг их унж байгаа үсэнд их сайн ч гэдэг юм уу? Ер нь жоохон гаднах одоо хүний тэр нөгөө гоо үзэсгэлэн царай те тэр мэрэнд айгүй их сайн байдаг гэж эртээр үесээ одоо манай эмээ ээж нар бол ярьдаг байсан. А тэгээд яг гадны бас нөгөө таймгийн ургамалын одоо ач тус гэдээ уншсан чинь яг нөгөө манай монголчуудын ярьж ирсэн юм бүр яг байгаа юм чинь. Тэгээ бүр дээрээс нөгөө монголчуудын яриаггүй юмуд байна. Тэд нар бол витаминууд, нүдний хараа за маш их одоо юу гэдэг хүний биед хэрэгтэй антиоксидант болно. Маш олон төрлийн одоо ялангуяа витаминууд байт юм билээ. Тэгээ энийг зөвхөн одоо бид нар ганга өвсөөр юу гэдэг монголчууд бол гангыг бол хүнсэндээ нэг тийм төдийлийг хэрэглэхгүй мөртлөө бас өөр ахуйн үргэлэндээ бас их өргөн хэрэгэлдэг байсан юм бэл. За тэгээ ганга өвс нь маань өөрөө одоо юу гэдгийг хоолн дээрээ зөвхөн хийх биш. Одоо гадаад жишээлбэл энэгээр одоо цайж анж байна. Одоо ганга өвсөө нойтноор нь хандлаад тэр одоо шүүс тэр цай гэж байгаа тэрийг цайгаа бол уухлаар одоо ерөөсөө ядаргаа тэр нэг стресс байхгүй болдог, ихгүй тайвширдаг. Тэгээ нөгөө тайм ти гэдээ бас байд юм билээ. Тэгээ та нар бас тэрийг судлаад үзээрэй. Тэгээ цай гэхэл бид нар нөгөө л нэг одоо юу гэдгийг нөгөө хитэн байх уу займаад юу гэдэг липтон блак гэл тэр биш юм гоё ус эмийн ургамлуудаар хийсэн цайнууд маш гоё байд юм. За ингээд одоо бид нар голуудыг нээшин тавьчих. За тайм нь иймэрхүү байхт бол мэдээж энэ чинь хурц амталчуд учраас. За роземарийг бид нар яах вэ гэхээр нэг тийм бүр жижиглэхгүй. Ерөөсөө миний хэрчлэлтийг харж байна. Нэг хумс. Иймэрхүү хуваачна гэсэн. Яг л ийм навч байгаа бол тал болгочихно гэсэн. Тэгэхээр бидний энэ нөгөө навч маань арай нэг жоохон жижигэрчин гэсэн.
За мэдээж навчмаар өөрөө жоохон иймэрхүү гонцгойд үлбэртэй учраас роземари гэдгийг өөрөө бас харагддаг. За зарим хоолн дээр одоо яг бүчээр нь ч юм уу махтагаа авч хараад ч юм уу махныхаа дээр ингээд тавьсан ч байдаг. А тэгэхээр бид нар бас хадгалж байгаа учраас төдийлөн арж байгаа байх болов гээд ер нь яг ийм уртыгаа бол нэг 40% ч юм уу 50% хасчвал их зүгээр. За ингээд энийгээ сайхан энэ дотроо хийчихнэ. А зарим нэг хэсэг навчийг бүр гой жижигэлчих. Дотор нэг цэг орно. За ингээд сайхан хутгана. За дахиад би жоох нэг. За ингээд сайхан англиун ганга роземари 2 байгаа. За энийгээ бид нар яг хөглөр мөн адил одоо 200 г цэцгийн тосон дээрээ одоо хутгаж өгөх нь. За ингээд бидний сүүлчийн одоо амтлах цагаан гатаа цэцгийн тосмон үлдсэн байгаа. Тэгээ энийгээ бид нар сайхан хутгаад хэлбэрт оруулаад хөлдөөч. Ингэсний дараа бид нар 5 төрлийн амталсан далайн давсаа хийн. За энэ маань өөрөө бас мөн адил одоо бидний сая амталсан ургамлуудаараа одоо хийх учраас маш гоё амттай байна. За ингээд мөн адил сайн тарааж өгөх хэрэгтэй. Яг гоё бүгдийг хараагаад. Тэгээ энэ чинь ингээд хайлангууд ингээд навчнууд нь ард цагаал ингээд ном ногооноор айгүй гарч ирдэг. За ингээд сайхан утгагдчихлаа. За ингээд харахад ингээд навчнууд маань өөрөө ингээд хараад их гоё харагдаж байгаа. Цэцгийн тос маань өөрөө их гоё биетэй байх хэвээр. Яг нөгөө хитрхи ингээд урссан биш. За энд нь ингээд жоохон бас гонцгой болгоч болно шүү дээ. За одоо яг хөөхлөр цаасаа аваад за энэ дээр гоё цэцгийн төсөө тавиад өгнө. За энэ хайраа юм гэсэн. Тавьчих. За яг үнэхээр одоо үнэн бол би та бүхэнд яг ингээл стейк шармаар санаж байгаа. Тэгээ олон зүгээр одоо юу гэдэг олив ойл ч юм уу, ургамалын тос ч юм уу, за ямар 70 модны тос ч байдаг ч юм уу. Тэрэн дээр одоо мах шарснаас хамгийн гоё нь юу малын өөрийнх нь нөгөө цэцгийн тоснд шарсан мах хамгийн гоё амттай та бүхэн бол марахгүй бол мэдж байгаа бох. Тэгээ бидний амталсан. Мэдээж энэ чинь нэг мах шарахад бүгднгээрээ шарахгүй шүү дээ. Одоо юу гэдэг энд 200 г байлгахад бид нэг 20 г маслаар шарна. Тэгэхээр энэ бол маш олон одоо хоолнд бол орох боломжтой гэсэн. За ингээд сайхан умсаараа цаасаа гоё илүү гарахгүйгээр ингээд дараад өгчнө. За дахиад нэг эргүүллээ. За ингээд навчнуудыг тав харж байгаа юм маш гоё нэг гэрэлтэй гоё явж байгаа. За эргүүллээ. Хоёр талаас нь баруун зүүн эргүүллээ. Энд урагдчих шүү дээ. За их гоё биетэй боллоо. Хэлбэр мөн их гоё болсон. Хийгүү их гоё шахагдлаа. За ингээд нөгөө цэцгийн тосон дээр ичээ. Тэгээд бид нар цагаан гааныхаа цэцгийн тосыг хийгээд амталсан одоо давс руугаа орно. Тэр нь маш гоё. Ерөнхийдөө эдрийн бол хийх явц нь бол нэг ойролцоо. Гэхдээ энэ хоёрын хадгалт нь арай өөр учраас бид нар бас одоо юу гэдэг цэцгийн тосын тим юм давсын юм гэдэг бас хольж хийх боломжтой учраас их гоё хоёул хамт хосолж явуулах гоё. За ингээд өргөшөндөө чи.